Эрхэмгэш шүүдтэй өнөөдрийн мэндийг хүргэе. За өнөөдрийн хилцэж байгаа асуудалтай холбоотойгоор энэ улсын хурл дээр хилцэж байгаа хуулийн төсөлтөй холбогдуулан бас энэ зарчмын байр сууриа илэрхийлье гэж бодож байна. За гишүүд яс энэ асуудалд анхаарлаа хандуулахыг хүсье. Ирэх 7 хоногт энэ засгийн газраас өргөн барьсан байж байгаа төр хувийн үйлчлийн түншлэлийн хуулийн тухай одоо төслийн анхны одоо хилцүүлгийг хийх асуудал яригдж байгаа юм байна. Тэгээд одоогоор энэ өргөн баригдсан хуулийн одоо төсөл нь бол үндсэндээ концессийн хүчин төгөлдөр үйлчилж байсан хуулийг бол засан сайжруулах. За энэ хуулийг одоо хэрэгжүүлэх явцад гарсан алдаа дутагдлыг залруулахад л одоо гал анхаарлаа хандуулсан болохоос биш. Төр хувийн үйлчлийн түншлэлийн одоо сонгодог энэ концепцийг орхигдуулсан ийм хууль батлагдах одоо эрсдэл өнөөдөр бид нарт үүсэт байна. За энэ хувилбар явснаар бол өнөөдөр хувийн хэвшлийн одоо хувийн хэвшлэл за мөн одоо хөрөнгө оруулалтыг татаж дэмжих нь байтугай одоо шин сэргэлтийн бодлого ийм одоо төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх одоо ийм орчин огт бүрдэхгүй ийм нөхцөл байдал бол үүсэт байна. Тэгэхээр ер нь бол бид бол төр хувийн хэвшлийн түншлэл гэдэг маань өөрөө юу вэ гэдгийг бэ гэдгийг бол нэг ойлголтод хүрч бол одоо ойлгох нь бол чухал байнамаа. Энэ төр хувийн үйлчлийн түншлэлийн одоо эрх зүйн орчныг өнөөдөр бид нар зөвхөн төр засгийн одоо эрх мэдлийг төвлөрүүлэх за мөн одоо хянан шалгах за зөвшөөрөл олгох ч байдгийг юм ийм хүн цуртлын одоо хараагаар биш. За одоо зөвхөн одоо Монгол улсын одоо эдийн засгийг зөвхөн төсвийн одоо тий энэ хараагаар ингэж зохицуулах биш. Үндсэндээ бол энэ одоо хууль бол хууль эрх зүйн стратегийн түншлэлийн за хувийн хэвшлийн хөрөнгө оруулалт ингээд олон талаас нь одоо харж бүрдүүлэх одоо ёстой ийм хууль байгаа. Гэтэл энэ хуулийн одоо төсөл бүхэлдээ төсвийн хөрөнгө оруулалтаар буюу одоо төрийн зарим чигүүргийг хувийн хэвшлэлээр одоо түншлэлийн зарчмаар хэрэгжүүлэх ийм л хараагаар одоо боловсруулагдчихад байгаа та гол асуудал болоод байгаа юм аа. Тэгээ үндсэндээ энэ хуулийг бол одоо энэ өргөн барьсан хуулийг төсвийн хөрөнгөөр хувийн хэвшлэлээр төсөл хөтөлбөр гүйцэтгүүлэх тухай гэж одоо нэрлэх нь зүйтэй. Ийм хуулиар бүхэлд нь төр хувийн хэвшлийн одоо сонгодог зарчмыг алдагдуулж болохгүй. Зах зээл дээрх одоо тэгээ энэ боломжуудыг нээх биш харин боомлсон ийм хуулийг бол бид нар зөвшөөрч болохгүй. Тэгэхээр зандан шатар дарга өнөөдөр бид нар энэ парламент тийм ээ одоо анх дахаар хурлаараа бол 3 гол реформын нэг болох эдийн засгийн одоо реформыг бол бид нар хийнэ гэдгээ бол зарласан. Тэгэхээр энэ концепт ер нь одоо алдагдчихна. Энэ ер нь концепт ер нь хаачихва. За миний бий бол энэ улс орны эрх ашиг за ирээдүйн хөгжлийн бас энэ дараагийн 20-30 жилийн одоо асуудал хувь заяаг шийдвэрлэх одоо энэ эхлэл суурийг нь яг тавьж байгаа энэ одоо хариуцлагатай энэ цаг үед бид одоо ийм одоо улс орны одоо ирээдүйг одоо ухраасан гацаасан ийм хуулийг бол би дэмжихгүй. Тэгээд энэ хүч түрээд бол явуулах ийм шинж ажиглагдчихээн л да. Тэгэхээр гишүүч бас үүн дээр нухацтай хандахыг бол би анхааруулж байна. Наранбаатар гишүүнээ. Тэгэхээр та бүгд ч гэсэн бас энэ Монгол улсын одоо эрх ашиг энэ ирээдүйг бол гацаагчд болж одоо хувирна шүү. Тэгэхээр энэ дээр бол анхааралтай хандаач ээ гэж та бүдээс одоо хүсэж байна. За олон улсын валютын сангаас ч гэсэн одоо энэ 23 он бол дэлхийн эдийн засгийг одоо өсөлтөд бууруулсан бидэн тохиолдож болох одоо хамгийн муу зүйл бол хараахан болоогүй байна. Ер нь олон улс бол энэ 23 онд бол маш их одоо уналт руу орно гэж бол анхааруулсан байж байгаа. За энэ агуулгаараа ч гэсэн Монгол улс одоо эдийн засгийн хямрал боддоор одоо болж байна. Улс орны эдийн засаг агшиж байна. Өнөөдөр хөрөнгө оруулалтын одоо идэх буурч байна. Төсвийн хөрөнгө оруулалт тэг боллоо. Үр зээл таазандаа тулж байна. Өнөөдөр валют орж ирдэг цонхнууд бол үндсэндээ хумигдлаа. Энэ болгон бол тоо баримтаар тодорхой харагдаж байгааг бол бид бол мэдчихэна. Тэгэхээр энэ төр хувийн хэвшлийн түншлэлийн хууль бол том агуулгаараа энэ үүргээ гүйцэтгэх цаг хугацаа юм аа. Тэгэхээр энэ эдийн засгаа тэтгэх одоо яг энэ одоо энэ олон асуудлыг шийдвэрлэх энэ одоо хуулийг нийгэм хувийн хэвшил одоо засгийн газрын хүлээлт бол одоо маш өндөр байна. Тэгэхээр сангийн ям харамсалтай нь одоо энэ хуулийн өнөөгийн ирэлт хэрэгцээ энэ концепц агуулгад бол одоо нэг ялангуяа энэ эдийн засгийн хүндэрч байгаа энэ цаг үед төсвийн ачааллыг бууруулах за хувийн хэвшлийн оролцоог зах зээлд нэмэгдүүлэх энэ тал дээр бол үнэхээр одоо ажилсангүй. Энэ хууль бол одоо үнэхээр одоо тий төр хувийн хэвшлийн эмзэг одоо байгаа харилцааг шин шатнд гаргах одоо эрх зүйн орчинг бол бүрдүүлж чадсангүй. Тийм учраас бол энэ одоо засгийн газар энэ хуулиа бол татаж авах талаар бол би бас албан ёсоор шаардж байна. Баярлалаа. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Хассуурын Гавыг Жамблын Ганбаатар Салдангийн Одон Туяа нарын урилгаар Баянгол дүүргийн
ерөнхий боловсролын оюуны ундраас сургуулийн ахлахангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Эрхэм хүндэт багш сурагчид та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс сургуулийн өндөр амжилт сайн сайхны хүсэн ерөөё. Сурах чиглэлийг эрхэм болгоос хандах зүгээрөө төгтнө гэж. Хуучин 77 үйл оюуны ундраач. А? За өнөр бодлог шүүний өнөөдрийн хэлцэх асуудлын дараа төр хувийн хөшийн төлөвшлийн хувь байхгүй. Ирэх 7 хоногт тгсэн байгаа эсхийг бол бид мэдэхгүй байна. Ажлын хэсэг та бүхэн сангийн хамтгаа яриад оруулж ирээд тэнцэнэ уулзраа болоод засгийн газраас өргөн мэдүүлсэн хуулийн цэцл учраас засгийн газар тэгээд эдийн засгийн реформын хүрээнд оруулж ирсэн гэж хэлцүүлэг ди парламентээр байрсан байгаа. Тэрэндээ санал зохион байгуулж болно. Хэлцүүлгүүд одоо хийсэн байх гэж найдаж байна. Худалдаа аж үдрийн танхим хувийн хөшлийнхаа санал бодлыг сонссон байх гэж найдаж байна. Тэр үрэндээ сайн хилцэж ярилцгаагаараа, хилцүүлгүүдээ сайн гараа. За ингээд дараагийн асуудал Норвегийн алтан үе гэшүүн.